30 жил явчлаа гэдэг ерөөсөй болчихгүй л байгаа байхгүй. Тэг баах энэ тэнд өргөн өргөө тийм одоо төрийн байгууллагатай их мэдлэгүй тэрийг одоо өөрчлөлт авчихсан зүйл. 213 засаг дарга нийслэлд байж л одоо. Засаг дарга гэхлээр хүмүүс амар хүн гэж боддог шүү дээ. Тийм. Өөр ямар ч их юм байдал байхгүй. Зүргийн иргэдийн хурлын төлөөд өгч жишээл одоо ингээд сонгох юм бол тэр нийслэх иргэдийн хурлыг хамт их хэрэгтэй. Тэр чинь өөр хүмүүсээ сонгохтойг байхгүй. Тийм шүү. Тийм. Нийслэх иргэдийн хурл гэл нийслэл одоо сая 500 мянган хүнтэй байлгах нийслэлийн иргэн 500 мянган нийслэл иргэнтэй сая дүргийн иргэнтэй байсан бол тэгж болно. Тус тусдаа уралтай байж болох байхгүй. Тэр чинь бүгдээрийн нийслэл дүргийн иргэн учраас энэ хурлыг нэгтгэх зүйтэй юм байна гэж нэгт үндэслэл нь би тэгж бодож байгаа. Нэг харамсалтай нэг үл одоо үндсэн хуулийн өөрчлөлт хийх хүмүүс их хурлын хүчтэй тоол яриад. Яг үнэ. Тэр л дээгүүр л яриад байгаа байхгүй. Тийм. Аа. Энэ доотхоо бас янзлмаар шээ. Энэ чинь гадны нөгөн хүн ойлгох болохгүй. Ойлгохгүй. Иргэд бас хэцүү. Гадны нөгөн ч өө энэ их гоё хурл, министр гоё хурл байх хэвээр. Аа. Тэгээ энэ их чухал болсон гэж боддог. Гэтэл яг дотор нь ороод галтхонд нь ороод явхлаар үгүй энэний баг хэрэггүй байхгүй юм ба шүү дээ. Тэгээ энэ хүн баг хэрэггүй юм ба шүү дээ. Бид хоёр ажиллаж хийж болохоор байна шүү дээ гэж бодож байгаа байхгүй. Аа. Тийм. Тэгж бодлоо. Тэгэд жоох эрх мэдэл хөрөхгүй бол үгүй энэ эрх мэдэл хөрөхгүй юм дээр бид нар хариуцлага хүлээж яхаар гээд хариуцлага хоёр талтай гаргая л та гэдэг бас бодлоо төрдөг. Ер нь дангах гэв нэ тий дүүрэг. Үгүй ер нь дангах. Аль аль талтай л та. Дангах гэв. Би бол та бүхдээ ирээдүйд өөр хүмүүстээ төрийн асуудал биш хүн юм биш тасна гэж бодлоо. Гэж ойлгомжтой. Төрийн асуудал биш хүн юм биш тасна. Би танаа хүмүүстүүдийг ирээдүйн амьдралынхаа идэвхтэй амьдралын 30 жилийн төрийн төлөө биш өөрийнхөө төлөө гэр бүлийнхээ төлөө хөдөлмөрлөөс өч хүсчээ. Монгол улсад мөн хэдэн сум мөнгөний төрийн албаас хэрэгтэй. Бид хэдэн сум мөнгөний хуваарь бизнес эрхэж, хэдэн сая бизнес эрхэж гэдэгт хэрэгтэй байна. Ийм л нийгэм гэдэгт хэрэгтэй.